1975 оноос хойш залуу техникчдийн ордон нэртэйгээр үйл ажиллагаа явуулсан тухайн сургууль одоо 430 гаруй сурагчтай байгаамаа. Тухайн сургууль 7 төрлийн чиглэлээр мэрэгжлийн сургалтыг одоо сурагчдад олгож байгаамаа. Энэ хүрээнд сургууль 4 удаа нэрээс авсан байна. Тухайлбал 1975-аас 1991 онд залуу техникчдийн ордон, 1991-ээс 2003 онд өсвөрийн зохион бүтээгчдийн төв сургууль, 2003-аас 2014 онд Монголын нийтгийн хамтарсан сургууль, харин 2014 оны 8-р сарын 28-наас эхлэн боловсрол шинжлэх ухааны сайтын тушаалаар өсвөрийн залуу зохион бүтээгчдийн ерөнхий боловсролын ахлах сургууль болон нэрээ өөрчилжээ. Ийхүү 40 жилийн хугацаанд нэр нь өөрчлөгдсөн ч мэрэгшүүлэх сургуультуудаа үргэлжлүүлсээр байжээ. Хуучин өмнө байж байгаа хичээлхээ болцсон сургуультуудыг маань сэргээж өгч байгаа нь бол хамгийн том одоо онцлог одоо ийм ач холбогдолтой байж байгаа байхгүй. За ягаад гэхээр чи хүүхдүүд бол одоо яг энэ цаг үед хүүхдийг авьяасыг хөгжүүлэх тийм ээ хүүхд толгоны техник сэтгэлгээг нь хөгжүүлэх зохион бүтээх чадварыг нь хөгжүүлэх энэ бүгдд бол ерөөсөө яг энэ сүлд нээсэн нисэх цагвар Робкон электроник авто усан загвар гэдэг юм хэмэл ирээдүйн одоо манай инженерүүд манай сургуулиас одоо төрх юм боломж болцоог олоод нээж өгч байгаараа бусад ерөнхий боловсролын сургуулиудаас онцлог ялгаатай болж чаднаа л гэж байна. Энэ хичээлийн жилээс эхлэн математик англи хэлээр гүнзгийрүүлсэн сургуулийн хөтөлбөр хэрэгжиж байна. Үүнээс гадна хувцас дизайн, график дизайн, авто болон усан загвар, нисэх загвар, Robocom электроник, хим технологи, архитектур, интерьер дизайн гэсэн 7 чиглэлээр сургуульд явуулдаг болжээ. Энэ нь мэрэгжлийн чиг баримжаа олгох болон цаашлаад ихтэй сургуульд хэлсэхэд зарим төрлийн хичээлээ дүүцүүлэн хаалгах боломжийг бүрдүүлж өгсөн байна. Энэ залуу зохион бүтээх өсвөрийн сургуулийг байгуулж байгаа үндсэн шалтгаан бол бусад клуб дугуйлан секцүүд ямархуу байдлаар ажиллах юм бэ гэдгийг үлгэр жишээ болж байнга одоо тэргүй игнэнд ажиллах багш нар энэ дэрс одоо туршлага солилцох энэ дэрд суралцъя гэсэн хүмүүс бас зорж ирж суралцдаг байх тийм ээ тэр чиглэлээр бол бид нар төвлөрсөн сургууль нээж байгаагаараа их онцлогтой. Ерөнхий боловсролын их их сургуультай сургалцагчдын авиасыг хөгжүүлэх лаборатори байдаг. Энэ нь хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх бодлогыг хэрэгжүүлж хэлсэнтэй холбоотой юм а. Харин тухайн сургуулийг жишиг сургууль болгохын тулд бодиттой хөрөнгийг төсөлөх болно гэдгээ боловсрол шинжлэх ухааны сайт мэдгдсэн юм а. За энэ сургууль маань болохоор илүү бус сургуулиас хамаагүй илүү онцлогтой. Яагаад гэвэл илүү мэрэгчлийн хичээлүүд ордог. Тэгээд бидний яг ирээдүйд сонгох мэрэгчлээ илүү төхөн болж өгөхөд бас их тусалдаг. Тэгээд нийгмийн ухаан болон байгалийн ухааны хичээлүүд нь бас илүү ойлгомжтой, багш нар нь бас илүү чадварлаг гой багш нар ордог. Нийт 430 сурагч 7-оос 11-р ангид суралцаж байгаагаас 100 гаруй сурагч мэрэгжил сонголт суралцаж байна. Мөн тухайн сургуульд суралцагчдаас гадна бусад сургуулийн хүүхдүүд өөрийн сонирсон чиглэлээр сургалтад хамрагдах боломжтой.